Иргэн гүшүүдээ, Монгол улсаас гадаадын зарим улсад суугаа элчин сайд нарыг эргүүлэн татах томилох саналтыг танилцуулж байна. Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 5 дахь залд, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 14 дугаар зүйлийн 3, засгийн газрын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 4, дипломат албаны тухай хуулийн 16 дугаар зүйлийн 1-р залтыг тус тус үндэслэн, 1. Монгол улсаас Исламын бүгд найрамдах Афганистан улсад суугаад онц сууад өргөлт элчин сайд отхны дамбын ямыг эргүүлэн татах. 2. Монгол улсаас бүгд найрамд Куб улсад суугаад онц сууад бүрэн эрхт элчин сайд шагдрын баццгийг эргүүлэн татаж, Монгол улсаас бүгд найрамд Куб улсад суугаад онц сууад бүрэн эрхт элчин сайдаар СССР-ийн зол жаргалыг. 3. Монгол улсаас Япон улсад суугаад онц сууад бүрэн эрхт элчин сайд Дамдаржагийн бачаргалыг эргүүлэн татаж, Монгол улсаас Япон улсад суух онц сууад бүрэн эрхт элчин сайдаар Банзарагчийн баяр сайхныг. 4. Монгол улсаас бүгд найрамдах Солонгос улсад суугаад онц сууад бүрэн эрхт элчин сайд Эрдэнцөхтэн Саран Тогсыг эргүүлэн татаж, Монгол улсаас бүгд найрамдах Солонгос улсад суух онц сууад бүрэн эрхт элчин сайдаар Батнямын Инкотыг. 5. Монгол улсаас Канада улсад суугаад онц сууад бүрэн эрхт элчин сайд Ядмагийн Ариун Болдыг эргүүлэн татаж, Монгол улсаас Канада улсад суух онц сууад бүрэн эрхт элчин сайдаар Эрдэнцөхтэн Саран Тогсыг тус тус томилох саналыг оруулж байна. Эргүүлэн татагдж буй элчин дамбын ням Ариун Болд бачаргал нарын томилтын хугацаа дуус, элчин сайд Саран Тогсыг ажлын шаардлагаас хэлгэн ажилуулах, элчин сайд Баццгийн томилтын хугацаа үндсэндээ дуусан тул эргүүлэн татах саналыг тус тус танилцуулж байгаа болно. Монгол улсын их хурлын 2013 оны 43 дугаар тогтоолоор Монгол улсаас Исламын бүгд найрамд Афганистан улсын нийслэл Кабул хотод элчин сайдын яамны үйл ажиллагааг сэргээж ажилуулахаар шийдвэрлсэн боловч элчин сайдын яамыг өнөө хүртэл нэгээгүй байна. Гэхдээ тус улсад суух элчин сайдаар отхны дамбын нэмэг 2014 онд томилж түүнд Иран улсыг хавсаруулсан бөгөөд өнөөг хүртэл эргүүлэн татах асуудлыг эргэцэн хувьд эцсэн шийдвэрлэгдээгүй байсан юм а. Элчин сайд нь Монгол улсын олон улсын гэрээ холбогд туул тогтоомжоор олгогдсон бүрэн эрх хүлээсэн чиг үүргийнхаа хүрээнд сууга болон хавсран сууга улс олон улсын байгууллагатай Монгол улсыг төлөөлөн ажиллаж ашиг сонирхол болон эрхийг хамгаалах харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх Монгол улсын хөгжлийн зорилтуудыг шийдвэрлэх шаардлага судалгаа хийх төрсгийн байгууллагын мэдээлэлээр хангах гарсан шийдвэрийг хэрэгжүүлэх хоёр болон олон талын харилцааны асуудлаар яриа хэлцээ хийх гэрээ хэлцээр байгуулах Монгол улсын иргэн хуулийн этгээдийн хууль ёсны эрх ашиг сонирхлыг олон улсын эрх зүй суугаа орны хууль тогтоомжийн дагуу хамгаалж ажилтгаас гадна тэргүүлж буй элчин сайдын яамны хууль ажиллагааг нэгдсэн удирдлагаар ангах чиг үүрэгтэй байдаг. Элчин сайдаар томлон ажиллахаар нийт төвшүүлж буй эдгээр албан хаагчид нь төрийн албан дипломат албанд олон жил ажилласан мэрэгжлийн өндөр ур чадвартай удирдах ажлын дадлаг туршлага та гадаад хэдний мэдлэгтэй төрийн болон дипломат албаны хуулийн тогтоомжийн шалгуурыг бүрэн хангасан гэж Монгол улсын ерөнхийлөгч үзэж байгаа болно. Иймд асуудлыг хэлсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа. За одоо аюулгүй байдал гадаад